Табхын засгийн газрын газраас 2020 оны 1-р сарын 22-ны өдөр улс өөрөөр дүрмэд мэдүүлсэн хот байгуулалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төслийг танилцуулж байна. Монгол Улсын Их Хурлын 2017 оны 11-р тогтоолоор батлсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсруулах болох үндсэн чиглэлээр заасны дагуу хот байгуулалтын хууль эрх зүйн орчин сайжруулах зорилгоор хот байгуулалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төслийг боловсруулсан. Энэ хуулийн төсөл нь 10 бүлэг 60 зүйлтэй бөгөөд хуулийн зорилт нь Монгол Улсын Хуамын нутагсаар суурьшлийн зохистой тогтолцоонд тулгуурлан Хуамын эрүүл аюулгүй таатай орчинд амьдрах орчны бохирд байгалийн тэнцэл алдагдгаа сэргийлсэн бүс нутаг хот суурин газрыг төлөвлөх байгууллагатай холбогдсон харилцааг зохицуулахад оршино. Хот байгуулалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөлд дараах зохицуултуудыг шинээр болон шинжлэн боловсруулах тусгасан болно. Үүнд 1. Хот байгуулалтын баримт бичгийг нутаг дэвсгэрэн болон хот суурин газрын төлөвлөлтөөр нь ангилж тавигдах шаардлагыг найруулсан тусгасан төдийгүй магадлал хийх хот байгуулалтын баримт бичгийг хэрэгжүүлэхгүй шат тэдгээр тавигдах шаардлага хот байгуулалтын баримт бичгийг боловсруулах болон хэрэгжүүлэх шаардлагатай санхүүжилтийн их үүсвэрийн талаарх зохицуултуудыг тодорхой тусгасан. 2. Хот суурин газрын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө, хэсэгжилсэн ерөнхий төлөвлөгөө, барилгын төсөл, хот байгуулалтын бүсчлэл, түүн тавигдах шаардлагыг одоо байгаа зохицуултаас илүү наривчлан тусгасан болно. 3. Хот байгуулалтын үйл ажиллагаанд оролцогч иргэн хуулийн этгээд төрийн бусад байгууллагуудын чиг үүрэг болон хот суурны хүрээлэн буй орчин, түүх соёлын дурсгал газрыг хадгалж хамгаалах тэдгээрийн зохистой үйл ажиллагаа дэмжигд чиглэсэн төлөвлөлтийн зохицуултыг шинээр тусгасан. 4. Хот суурин газрыг шинээр байгуулах, нүүлгэн шилжүүлэх, татан буулгахтай холбоотой зохицуултыг мөн шинээр тусгасан болно. Бүс нутаг хот төлөвлөлтийн чиглэлээр эрдэм шинжилгээ, судалгаа, зураг төслийг гүйцэтгэх улсын хот байгуулалтын эрдэм шинжилгээний хүрээлэн, хот байгуулалтын салбарын мэрэгжлийн ёс зүй, мэрэгжлийн зэрэглэл, сургалтад тавигдах шаардлага нөхцөлийг хуульчилж өгөхөөс гадна энэ салбарт үйл ажиллагаа эрхэлж буй хуулийн этгээд төрийн бус байгууллага, хот байгуулалтын баримт бичиг захиалагч, гүйцэтгэгч, хөрөнгө оруулагчийн хариуцлагын дарах эрх зүйн байдлыг шинээр наривчлан тусгасан болно. Төрийн захиргааны төв, төрийн захиргааны орон нутгийн засаг захиргаа, ерөнхий архитектор, төрийн бус болон мэрэгжлийн байгууллагын эрх үүрэг, тавигдах шаардлага, хот байгуулалтын баримт бичиг боловсруулах эрх олгох, хот байгуулалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулж буй хуулийн этгээд салбарын мэрэгжлийнхүүдийн ёс зүй, хүлээлгэх хариуцлага, тэдгээрийн бүртгэлийг хөтлөн нэгдсэн мэдээллийн санд оруулж сахимжуулах зохицуултыг тусгасан болно. Хот байгуулалтын асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын гүйцэтгэгчийг үүрэг хүлээлгэх хариуцлагыг томьёолон тусгаж хот байгуулалтын талаарх төрийн байгууллагууд эрх хэмжээ үүрэг хариуцлагыг наривчлан тодорхойлсон. Мөн хот байгуулалтын үйл ажиллагаанд төлөвлөлтийн баримт бичгээс эхлүүлээд хот байгуулалтын үйл ажиллагаанд хэрэгжилт хяналт тавигдах хяналт шинжилгээ үнэлгээ зэрэг асуудлуудыг шинээр тусгасан болно. Хуулийн төслийн бүтэц агуулгыг нэгдсэн үндэсний байгууллагын хабитат чуулганы зөвлөмж дэлхийн улс орнууд хот байгуулалтын хөгжлийн чиг хандлага туршлага зэрэг үндэслэл нь тодорхойлсон бөгөөд хууль тогтоомжийн тухай хуулийн дагуу хуулийн тандан судлах үнэлгээ, хуулийн давхардал хийдэл зөрчлийн судалгаа, хуулийн шинжилсэн найрлагын төслийн үр нөлөөний судалгаа, хуулийн төсөл хийсэн зарлалын тооцоо зэрэг шаардлагатай судалгаа тооцоолыг боловсруулж олон улсуудын ижил төстэй хуулиудыг харьцуулан үзсэн болно. Хуулийн төсөл боловсруулах ажлын хүрээнд мэрэгжлийн байгууллагууд, засгийн газрын гишүүд, аймаг орнуудын засаг даан хамгийн газар холбоотх мэрэгжлийн байгууллагууд тус тус саналаа авч тусгасан юм а. Хот байгуулалтын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл батлагдсанаар хот суурин газрын болон улс бүс нутгийн хөгжлийн төлөвлөлт хэрэгжилтийг хангах болон улсын шижигт нийцэх бөгөөд байгаль орчин нийгэм эдийн засаг хууль зүйн дараах үр дагавар бий болно. Үүнд бүс нутаг хот суурин хөгжлийн төлөвлөлт бүтээн байгуулалтын үйл ажиллагааны талаарх бодлого хэрэгжилтийн зохицуулалт нь нэгдмэл болж хот байгуулалтын талаарх хууль тогтоомжийн давхардал хийдэл зөрчил арилна. Хот төлөвлөлт хот байгуулалтын үйл ажиллагаанд олон нийтийн оролцоог нэмэгдүүлж хэрэгжүүлэх үйл ажиллагааг нээлттэй эд тод болгох хэрэгцээ шаардлагад илүү нийцсэн хүрээлэн буй байгаль орчинтой харилцан холбоо бүхий ногоон хөгжлийн шаардлагыг хангасан ногоон хот байгуулалт бий болох нөхцөлийг бүрдүүлнэ. Хот байгуулалтыг бүсчлэлийн хэлбэрээр зохицуулан холбоотх мэрэгжлийн байгууллагын зөвлөлийн саналыг үржилэн тусах нь байгаль орчин дээлтэй буюу хот суурны нөөцийг оновчлоо тооцоолсон хөрөнгө оруулалтын бодлого суурилсан улсын хөгжлийн нэгдсэн бодлогод нийцсэн хот байгуулалтыг бий болох нөхцөл бүрднэ. Эцэст нь хот суурин нийг хөгжлийн ерөнхий төлөвлөгөө, хэсэгжилсэн ерөнхий төлөвлөгөө, газар зохион байгуулалтын төлөвлөгөө харилцан уялдуулах нь хот суурны тэлэлт шаардлага
бүдэд үчи хөрөнгө оруулалтыг хязгаарлаж одоогийн үүсн буюу хүндрэлтэй нөхцлүүдийг шийдвэрлэх боломжийг бүрдэн гэж бид хүмүүс үзэж байгаамаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Төслийн талаар хэдэн засгийн банк орон